Улсын хурлын дарга ихэм гишүүдээ. Монгол улсын 2020 оны төслийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг улсын хурал дахь арчсан намын бүлэг нягтны байгаар судалж хэрэгжээд улс орон ард түмнийхээ нийтлэг эрх ашигын үндэс болгон гаргасан дүгнэлтэд танилцуулж байна. За 2020 оны эхнээс гадаа зах зээлийн эрэлт буурсантай холбоотойгоор түүх хийдийн анш буурж манай улсын хувьд эдийн засгийн хүнд байдал орхон тодорхой болсон юм аа. Тухайн үед арчсан намын зүгээс цаг алдалгүй төсвийн зарцуулалтын бүтцээ өөрчилж элдв төсөл хөтөлбөрт зарцуулахаар төлөвлөсөн санхүүжилттэй эренблэн ялгаж төсвийн тодгол хийх ёстой гэдгийг удаа дараа анхаар сануулж байсаа. Гэтэл Монгол улсын засгийн газар төсвийн тодгол хийх шаардлага байхгүй. Эдийн засгийн суурь үзүүлэлтүүд маш ихээр сайжирсан гэж эргэж сонгогчдоо хуурам ихэлж байсан хэдхэн сарын өмнө лээ. Монголын төр эргэждэй үнэн бодит мэдээлэл өгөх үүрэгтэй. Сүүлийн 10 жилийн турш Монгол улсын дотоодын нийт төлөвлөгөө үндэсний мөнгөнд тэмдэгт болох төгөргөөр өсөж буйг шагшин магтаж ирлээ. Гэвч үнэ эрэхтэй бодит төсөлтгүй 10-12 тэрбум ам доллар эргэлцээ удаж байна. Нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ валютаар тооцвол өсөх биш харин ч буурсанд өртрөхтэй гарна. Ядуурлын ажилгүйдлийн тооч буурахгүй байна. 10 жилийн өмнө 30 орчим хувьтай байсан ядуурлын хэмжээ хөөсөрсөн эдийн засаг, байгалийн болцшгүй хүчин зүйл, урамшгүй эрх баригчдын үйл ажиллагаанаас шалтгаалan Монгол улсын хоёр эргэн тутмын нэг нь ажилгүйдэл ядуурлын өртөг нөхцөл байдалд орж магтгүй байгаагаа эргэдээс нуух шаардлага огт байхгүй. Засгийн газар энэ оны 3-р сарын 27-ны өдөр ээлж тусаар хуралдан эдийн засгийг дэмжих чиглэлээр хэрэгжүүлэх 7 арга хэмжээний талаар гаргасан шийдвэр нь хувийн гэрчлийн бизнес эрхлэгчид дорвитой дэмжлэг болж чадаагүйгээр үл баран эдийн засгийн идэвхжил буурж авч хэрэгжүүлсэн нийгмийн халамжийн арга хэмжээнүүд нь зөвхөн сонгуулийн санал автал чиглэгдсэн энэ хүү улс орны эдийн засгийг илгээрэн гэвтүүлэхийн эхлэл болжээ. Монгол улсын үндсэн хуулийн 5-р зүйл төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал аж ахуйн бүх гэрчлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэж төрийн үүргийг тов тодорхой зааж өгсөн байдаг. Энэ чухал үүргийг биелүүлэхийг шаарддаг төсвийн доктортой байдлын тухай хуулийн тусгай шаардлагын үйлчлэгийг төлөвлөжүүлэх тухай хуулийн төслийг олонгийн засгийн газраас оруулж ирснийг арчсан нам хүлээн зөвшөөрөх боломжгүй юм. Иймхүү Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдал 2020 онд байгуулсан шинэ парламентын өнгөн дээр улам хэвэрэгшилж эхэллээ. Монгол улсын 2020 оны төсөвт 1.8 их найт төгрөгөөр санхүүжүүлэх дүн бүхий 1293 төсөл арга хэмжээ хийхээр төлөвлөснөөс дөнгөж 134 төсөл арга хэмжээ гасан ерөнхий дүнгээрээ ердөө 53.9 тэрбум төгрөг болж байгаа. Төсөв тодтох шалтгаан огт биш. Гэтэл төсвийн алдаг 4.8 их найт төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 12.5% тэнцгээр оруулж иржээ. Энэ нь манай улсын валютын ханш зээлчих зэрэгэл хөрөнгө оруулалтад сөргөөр шууд нөлөөлөхөнд гарцаагүй. Засгийн газрын 2020 оны төсвийн жилд нэмэгдүүлэх өр болон өрийн баталгааны дээд хэмжээ 4.8-д 850 тэрбум төгрөг болон даруй 2.8-д 715 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн ганцхан жилийн хугацаанд 1.7 тэрбум ам долларын өр үйлдвэрлэх асуудлыг улсын хурал дээр шийдвэрлэж байна. Монгол улсын эдийн засаг түүхэнд байгаагүйгээр хашив. Эрх баригчид 2016 оны 2-р улиралд 1.4% өсөлттэй эдийн засгийг хүлээж авахад өнгөрсөн 4 жилийн турш болохгүй бүтэхгүй гэж байн гоншгонж ирсэн билээ. Гэтэл 2020 оны 2-р улиралд эдийн засаг гасах 2.7% хүрч Монгол улсын сүүлийн 30 жилийн түүхэнд байгаагүй огцон мөнгө хийгээд байна. Ийм гамшигт байдалд хүрэхэд Монгол ардын номын олонгийн засгийн газрын байгаа оноогүй асуудал зөвэрмлээгүй төсөв сангийн болон мөнгөний бодлого нөлөөснийг урьдчилан нь илүүц үзье. Асар их хэмжээний төсвийн алдагдалтай он жилүүд үргэлжилж байна. 2016 оны улсын хурлын сонгуулиар үнөлөхөө олонгуулсан Монгол ардын парламент намын парламент өнгөрсөн 4 жилд батлсан төсвийн алдагдал 4 жилийн нийлбэр дүнгээрээ
9 их 80 төгрөг болсоо. Тэгвэл өнөөдөр хөргөн барьж байгаа төсвийн тодтол нэгдсэн төсвийн тэнцлийг бас дахин 2 их 80 771 тэрбумаар нэмэгдүүлж орчлсныг нийт татвар төлөгчд уучлахгүй нь мэдээж. Ердөө төрөхөн жилийн өмнө Монгол улс Монгол гэдэг айлын төсвийн зарлага 6-аас 7 их 80 төгрөгийн хэмжээнд тогтвортой эргэлдэж байсан бол 2020 оны төсөвт 13 их 80 872 тэрбум төгрөгт хүрч хоёр дахин данхаагаад байна. Хоёр дахин томроод байна. Өргөн барьсан тодтол дахин 700 тэрбумаар нэмэгдүүлж орж ирлээ. Баялаг бүтээгч, аж ахуй нэгж, иргэдийн хөс хүчээ шавхан байж төлсөн татварын хөрөнгийг дараа нарын тасралтад цоорхоо сомт урсгаж байгааг зогсоох шаардлагатай байна. Монгол улсын гадаад өр дефолт зарлах хэмжээнд очлоо. Монгол улсын нийт өр 2016 оны 6 сарын 30-ны өдөр 24 тэрбум 260 сая ам.доллар байснаа 2020 оны 3 сарын 31-ний байдлаар 30 тэрбум 461 сая ам.доллар төрж зөвхөн 4 жилийн хугацаанд 6 тэрбум 201 сая ам.доллар буюу бараг 18 их 80 төгрөгөөр өссөн байна. Энэ нь та бүхний шүүмжлэх дуртай Чингис Бондыг 4 дахин ухах мөнгө юм. Ийм их хөрөнгөөр иргэдийн хамгийн их зорчдог Зархан Улаанбаатарын гатуу хүчилтэй гол замыг там болгожээ. Хамгийн наацхан жишээ. Засгийн газрын нийт төр 1991-с 2016 онуудад 4 тэрбум 785 сая ам.доллар төрж байсан бол 2020 оны эхний үеэрл 7 тэрбум 235 сая ам.доллар төрж дараа 2 тэрбум 400 сая ам.доллар нэмэгдлээ. Ийм их хэмжээний өрийг өмнө нь аль ч их улсын их хурл засгийн газар бий болгож байсангүй. Өөрөөр хамгийн их улс төрчдөг улсын гүчин өнөөдөр Монгол улсын эдийн засаг тусгаар тогтнолын аюулгүй байдал бодитоор аюул зануул учруулах хэмжээний өртөө болгожээ. Валютын анш тэнгэр тадлаа. Монгол улсын нийт импортын 70% Америк доллар хийдэг ба хэрэгдээний саксны 40% нь импортын бараа байдаг. Тиймээс ам долларын төгрөгтэй харьцах ханшийн чангаралтаас шалтгаалж өргөн хэрэглээний барааны үнэ өсч улмаар иргэдийн амьдралд хүндээр нөлөөлж ажилгүйдл ядуурлыг улам ихсгэж байна. Ам долларын төгрөгтэй харьцах ханш Монгол банкны мэдээгээр 2020 оны 8 сарын 26-ны өдөр 2852 төгрөг төрж өнгөрсөн 4 жилийн хугацаанд даруй 1000 төгрөгөөр нэмэгдээд байна. Ам долларын ханшны чангаралт бизнес эрхлэгчид төдийгүй айл өр бүрийн амьдралд асар хүнд дарамт болж байна. Дэлхийн Монгол улсын ингэж дүгнж байна. Өнгөрсөн 4 жилд манай улс дэлхийд байж болох эдийн засгийн бүх хоригт орж дэлхийн улс орнуудын сүүлийг мушигжээ. Ийм шившигт байдал зах зээлийн нэгмшилсэн цагаас хойш орж байсангүй. 2017 оны 12 сарын 5-ны өдөр Европын холбооны дотоорын асуудлаар хамтран ажилладаг улсын жагсаалтад оров. 2019 оны 10 сарын 18-ны өдөр Санкуугийн гэмтрэхтэй тэмцэх ПАП-ийн саарал жагсаалтанд оров. 2020 оны 5-р сарын 7-ны өдөр Европын холбооны хар жагсаалтанд орсны үр дагавар аж ахуй нэгж ард иргэдийн нуруунд дээр даашгүй хүнд ачаа болж нэмэгдлээ. Ийм хүнд байдалд орсноор нэмэгдсэн эдийн засгийн бүхий л дарамт зөвхөн иргэд аж ахуй нэгжийн нуруунд дээр ирсэн юм аа. Энэ байдал өнөөдөр ч хэвээрээ байна. Ирэх 4 жилд засгийн газар гадаад бондын 2.9 тэрбум ам.доллар, Монгол банкны СВОП, бус төрийн болон төрийн бус компаниудын 11 орчим тэрбум ам.долларын гадаад өрийг төлөх үүрэгтэй. Энэ хүн Монгол улс гадаад өрөө төлж чадахгүй дефолт зарлах хэмжээнд ойрхон очиад байна. Өнгөрсөн 3 жилд уул уурхайн бүтээгдэхүүний ханш хэд дахин өсөж олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд гадаадын доллар ус орон болон санкуугийн байгууллагаас их хэмжээний валют манай улсын эдийн засагт зутхан орсон таатай үед Монгол улсын эдийн засаг огцон маш агшиж төсвийн алдагдал хэдийн их найдаар нэмэгдэн архагшиж төсвийн зарлага хоёр дахин дан томорж гадаад өрн живж
валютын аншаа алдаж эдийн засгийн дампуурсыг дээр дурдсан эдийн засгийн макро үзүүлэлтэд харуулж байна. Олон улсын санхүүгийн байгууллагууд ийм дүгнэлт хийж байна. Зах зээлийн нийгэмшилсэн 30 жилийн дүгэнд Монгол улсын бие даасан эдийн засгийн зарлалаа ингэж сулдж доройтж байсангүй. Төсвийн дотоодоор төсвийн үр өгөөжийг нэмэгдүүлэх, эдийн засгийн идэвхжилийг дэмжих, дундад давхаргаа хамгаалах, аж ахуй нэгжийн үйл ажиллагааг идэвхжүүлэхэд чиглэсэн бодлогын арга хэмжээг авч хэрэгжүүлэх ёстой байв. Таван толгой, оюу толгой, эрдэнтийн томоохон төслүүдийг урагшлуулж, экспортыг эрс нэмэгдүүлэх, эдийн засгийн төлөв бодлогын нэн яаралтай эрчимжүүлэх шаардлагатай байна. Мөн хөдөө аж ахуй салбарын түүхий эдийг боловсруулах, нэмэн үртэг шингэсэн төслүүдийг зохицуу байдлаар хэрэгжүүлэх шаардлагатай байна. Тухайлбал, коксч нүүрс, төмрийн өдрийг түүгээр нь экспортлохын сацуу, ширим, гам боловсруулах зохицуулалт бүрээснээр эдийн засгийн дахин дэлг боломжийг ашиглах шаардлагатай байгааг эрх баригчдыг мэдэж байгаа гэдэгт итгэж байна. Улсын хурлалд гарчсан намын бүлэг засгийн газраас өргөн барьсан улс орон бизнес эрхлэгчдэд дампууруулж ард түмнөө ядууруулах төсвөөсөө цаашаа татгалзаж ирээдүйн зөв суурийг эхлүүлэх төрийн бодлоготой тооцоо судалгаатай алдагдлалгүй төсөв батлахыг шаардаж бас уриалж байна. Монгол улсын эдийн засаг гүчрэхгүй байх нь Монгол улсын эрх ашигт нийцнэ. Төр бизнестэй утгалдах биш, харин хувийн гвчлээ дэмжих, чөлөөт зах зээлийг тууштай дэмжиж бодлого гаргаж байх ёстой гэдгийг дахин сануулъя. За, анхаарал тавьсан баярлалаа. За, одоо ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.